Таалагдлаа. Тэ янз шүү. Амар гоё. Амар гоё төчгөлт юм л шүү. Амар гоё юм. Амар гоё кино байсан шүү. Амар гоё кино. Амар гоё кино болсон байлаа шүү. Аа, ч гоё кино байсан. Надад таалагдсан. Тэр мэха таску сто гоё гоё төрөөс шүү. За. Сүлийн хэсэг амар гоё санагдсан. Үнэхээр гоё кино. Тэгээ сүлийн хэсэг дээр нь жоох байлсан. Үлсэн байна. Өстөө гоё кино үлээ. За. Та термин дүр амар тоглолцсон. За. Гоё киноос мэн. Гоё исэн. Аимш хэрнээ инээд мэн байсан. Амар гоё. Гоё исэн. Надад болохоор ер нь бол амар гоё юм. Өчиг нэг таны гарч ирдэг хэсэг амар гоё инээдтэй исэн. Тийм. Хүүхдүүдээ эцэгчүүдээ ирж кино үзэрээ. Амар гоё кино олсон биш үү? За. Йоо. Яг хурдан шахчихдээ. Сүнсний стори 2 дугаар сарын 16-наас бүх кино театруудаар